Хамагаас эрхэм хайлан хайртай найз Хуландаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж. Та хооронд ярих эрх аваагүй. Найз Ануужингаас нь болон мөн хамгаас эрхэм хайртай охиндоо хайртай гэр бүлээс нь гэсэн хүндэтгэл бэлэг элгээснийг нь зориулан уламжлахаар залгаж байгаа. Холын Солонгос улсад байгаа хайртай эрхэм охиндоо гэр бүлээс нь хайртай найзаас нь эрхэмсэн зориулж байгаа эрхэм сэтгэлийн цацлыг зориулан бэлэхээр холын Солонгос улс руу залгаж байна. Байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. Хулан мөн үү? Аа, мөн байна. За, Хуландаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг болон мэндэлсэн хүндэтэн эрхэм баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргэе. Аа, за баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаа маа Хулан. Хаанаас хэнээс мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Гэрийнхэн юм болоо. За, тийм ээ. Намуухан дөлгөөхөн монголжингод өрхтөө эрхэм сайхан хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэхгүй байхын аргагүй хамгаас эрхэм нандин гэлгээ эрхэм сайхан үрдээ нарт ертөнцөд ирсэн баяр төдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Үрдээ дэндүү ихээр хайртай шүү. Энэхэн сайхан амьдралыг амтлах боломжийг танд олгосон ээж аав эрхэм сайхан гэр бүлээс нь хайртай үрдээ хандсан гэр хуршлангийн хамгийн сайхан бүхнийг хүсье гэж төрсөн өдрийн баярын бэлгийг барьж мөн эрхэм сайхан амьдралын минь найз, анд найз, аз жаргалтай мөч бүхний минь эрхэмлэл болсон бахархал хэцүү цаг мөчийн минь хамтдаа даван туулах хүч бяр эрхэмсэг найздаа маш ихээр хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж найз Анууч нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Баярлалаа. За, тэгээ найз Ануужингаас нь маш их хайртай шүү гэсэн байна. Хайр дүүрэн гэр бүлээс нь хязгааргүй ихээр хайртай шүү. Аз жаргал сайн сайхан бүхний дээдийг хүсье. Хүссэн хүсэл бүхэн чинь хорон мөч хүрд биелэн бадарч хорвоо ертөнцийн хорон мөч бүрийг дандаа хожин жаргаж яваарай. Хайртай шүү гэсэн хайртай бүхнийг нь хүндэтгэл байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай гэр бүлдээ хайртай найздаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Аа, үнэхээр баярлалаа. Тэгээд хайртай шүү гэж. За, гэнтийн бэлэг байгаа тулгамдаа цагаа тулсан гоё гоё үгнүүд байхгүй болчих уу? Харин тийм. <laughs> За, тэгээ мэдээж хайртай найз нь, хайртай гэр бүл нь сэтгэлийн сайхан үгсэн дотроо болвол ёстой багтаж ядаж байгааг нь мэдээж ойлгож байгаа. Тэгээ нандин сайхан нөхөрлөл үүсгэж бүтээж амьдралын нэгэн гайхалтай гэрэл гэгээтэй дурсамжийг хамтдаа бичиж яваа найзаас нь танд нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Өсөхийн цагт эмэндэг, өвдөхийн цагт эмэндэг, уруудахын цагт түшдэг, уйлахын цагт аргаддаг, жаргахын цагт баярладаг, зовохын цагт хуваалцдаг, санахын цагт уулздаг, салахын цагт үгүйлэгддэг, надад бүхнээс эрхэм нандин холбоотой найз минь чи миний амьдралын бахархал. Найз чамдаа маш ихээр хайртай шүү. Үргэлж аз жаргалаар дүүрэн байж, амжилт бүтээлээр дүүрэн гэрэлтэж, гэрэл гэгээ цацартал инээмсэглэн жаргаж яваарай. Чамдаа болон гэр бүл амьдрал хайртай бүхэнд нь хандсан гэр хамгийн сайхан бүхнийг өрөөе. Хайртай шүү. Чамайгаа хүндэтгэсэн найз Ануужингаас төрсөн өдрийн баярын бэлэг болгон энэ сайхан дуу зориулжээ. Эрэг сайхныг ярьж, эрч хүчээр цэнэглэдэг. Найз минь чамдаа нард хорвоод мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Бодол ихдэж сэтгэл гундахад босгоод ирдэг шидтэн бүсгүй миний найз. Бусдыг их сэтгэл чинь буцаад болгооргүй их байдаг шүү. Эрүүл байж бээн бодоорой хонгорхон бүсгүй минь. Эргэж хараад өөрийгөө хайрлаарай. Энэрэнгүй эрхэм үйлсэд найз минь чамдаа би дэндүү хайртай. Балчир майган насандаа нээлтэж учирсан, багтаж чадсан их мөрөөдлөө хуваалцаж чадсан бид азтай хүмүүс. Чиний л дэргэд амар амгаланг мэдэрч, чамтай л хамт галзуурч тэнэгтэж чаддаг. Найзын тухай дуушхлан уянгалахад чи л хамгийн түрүүнд бодогддог. Насан туршдаа зовлон жаргалаа хуваалцах нандин холбоосоор холбогдсон найз чамдаа хайртай шүү. Чи миний амьдралын эрхэмлэл шүү. Бахархал найздаа зориуллаа. Хүндэтгэсэн чиний хайрт найз Анууч. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн жаргаж яваарай. Хайртай найзаас нь болон гэр бүлээс нь зориуллаа. Дандаа харьцандан гэрэл завсруулан инээмсэглэн мишээж яваарай. Амжилт бүтээлийн оргил бүхнийг дээдлэн хүндэтгэн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. Баярлалаа. За. Сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн зориулсан хайртай найзад нь найзынх нь амьдрал гэр бүлд нар торвог нандин сайхан бүхнийг хүсье мөн хайртай охиноо хүндэтгэж сэтгэлийн цацал мялаасан гэр бүлд нь аз жаргал ивэлэр ертөнцийн хамаг сайхан бүхнийг өрөөн хүсье.